2023, 24, 25 оны Монгол төлөвч болж албасаар зарласан. Засгийн газар шийдвэр гаргасан. Одоо бид нар байгууллагын ажилчлалын амнаас болоод энэ холбогдох ажилчлалын баазууд төшөглж байгаа газрууд дээр тодорхой хэмжээний хяналтгалт үйл ажиллагаа давхар явуулж байгаа гэсэн үг. Нэгдүгээр зэрэгцээтэй байх хэрэгтэй. За тухайлах юм бол одоо бид нар өнөөдөр үгийн нуруунд дээр зогсож байна. Энд зүгээр ингээд 100 м хүрхгүй хитэн кемпүүдийн хооронд ихэд л одоо 10 орчим жарлан биш нөхөн жарлаа. Тэгэ энийг ерөөсөө шийдтгүү. А яг аль бизнес зөвшөөрөлтөй 5 бааз байна. Таван баазууд бол бүгд тэрэ одоо асуудал хамжаанд ариун цэврийн байгууламж ашигтай тусанд ордог хэлбэр энтрийг агуулад ингээд явчихчих. А бусдууд нь одоо ингээд ийм байдалтай. А утгалах цэгүүд нь шаардлага хангахгүй байгуулсан. А очны бүртгэл бол үндэсний хорооны төсвөр 2020 онд 85 сая төгрөгөөр нэг утгалах цэг байгуулах шийдвэр гараад одоо өнгөрсөн жил бол намайг ирэхэд маш дутуу байсан дээр одоо бас цагдаагийн байгууллагад хамтарч үйл ажиллагаа явуулна гэж одоо барь хөдөлж байгаа айлгч хийж тэр одоо аль байсаар дуусч хүлээлгэж өгсөн байна. За одоо өнөөдөр байгаа бидний тарж байгаа энэ хоёр төлөвчийн бол дээрэсний энэ модон хашлах хийсэн нийт 4 тэрбум төгрөгийн төсөлтэй. Аймаг өөрөө барилга хот байгуулалтын газар нь өөрөө энэ дээр тодорхой хэмжээний хяналт тавих үүрэгтэй гэж манай байгууллагын газраас л мэдгэтэж байгаа. Тэгээ ямар шиг хяналт тавигдаагүй юу ч хийгдээгүй. 4 тэрбум төгрөгөөр одоо ийм хэмжээний асуудал ийм байшин барилгаар явчихдаг бас. Шаардлага анхгүй л байна яг нэг үг хэлэхэд. Тэгээ энийг одоо ингээд 20 онд хөдөлгөж өгөх ёстой гэдэг гэрээ байгуулалт явсан. Өнөөдөр 23 он гарцсан ингээд хайцсан. Аж ахуйн нэгж нь бол 97% санхүүжилт авсан гэдгийг мэдээлэлтэй байна. Тэгээд одоо бид нар шаардлагатай тохиолдолд хууль нэлтэд байгуулах шилжүүлж арга хэмжээ авах зорилго гаргалаа. Одоо энэ утгатцгийн энэ ариун цэврийн байгууламжийн эсрэг ашиглалтанд орчиход энэ тойроод байгаа жишээлбэл энэ 10 гаруй нөхөн журамчшууд бууч харах байхгүй. А дээрэс нь энэ жилийн үед бол бид нар нуурын эрг рүү ирсэн машин битээ орол энэ нөхөн журамлынгийн асуудлыг яаралтай шийдэж боловсны ойлтой ариун цэврийн байгууламжтай бол за дээрэс нь бол бүтэдтэй үйл ажиллагаа үйлчлэг хийж өг. А зундаа бол нэг дунджаар 43 орчим нутгийн иргэн за 100 гаруй гэр энэгээр баригддаг юм байна. За тэр иргэдэг бол сумын сектор бол захирамж гаргаж газруудыг зааж өг. Зөвхөн тухайн газар дээр л одоо нутгийн иргэдэд төвшлсэн ажилчлалыг хөгжүүлэх зорилтын хүрээнд гэр бааз байгуулах зөвшөөрлийг олох. А дээрэс нь бол нөхцөлөнтэй байхгүй. Тэр 43 улаан хэлж байгаа нөхөрлөл байгуулалт гэсэн чинь одоо яг гэсэн чинь өчрөө болоод харин цэврийн одоо цэвэр боловсон байгуулалттай байх. Энэ асуудлыг л хөндөж ирэх гэсэн үг. Хог бол арай хэтрэх юм. Хогоо яралтай сэрлэх үүргээ бас дахар өгч. Хогны асуудал дээр асуухад байгаль орчны яамнаас шууд одоо та нар надад хогоо ач гэх одоо тийм чиглэлийг өгч чаддгийм болов уу? Эсвэл заавал одоо сумдын цэцэг дарга нарт нь хандаж ингэж явдгийм болов уу? Чигүүрийнх нь ухаад юм. Гэвч тэгэл ер нь бол аймаг сумын удирдлагуудын ач хэв яах талтай холбоот асуудал шүү дээ. Хог ач чадахгүй мөнгөний авч яаж эргээд хогийг тарихгүй байх талбаагүй асуудлыг их усэр төр шийдэж чадахгүй. Одоо цай бол битүү хог яагаад юм хогорсан гэтэл одоо намрын цас дарагдсан хог одоо ил гарч ичлэгч тайлбарлаж шийдэл байна шүү дээ. Тэгэхээр намар одоо жишээлбэл цас дарахаас өмнө хог авцсан л байх хэрэгтэй байхгүй. Тэгээд нөгөө талдаа энэ чинь засгийн газар ажиллаад байгаа дээд төвшөндөө яам заавал ирч одоо сайдан заавал ирч гэж энэ хогны асуудлыг хөндөх болдог. Сум дүүрэг нийслэл аймгийн засаг дарга нар бүтэн аппарат ажиллаж байгаа шүү дээ. Тэр хүмүүс ерөөсөө юу хийж байгаа гэдэг чинь нөгөө талд бас тодорхой ус байдалтай байгаа шүү дээ. Сайд нарыг болохоор одоо та нар дэндүү хог шороо машины асуудал руу ороод байна. Болгоо боловсруулгаа загнаад байгаа хэрэгтэн. А гэтэл энэ чинь өнөөдөр өнгөрсөн 30 жилийн хугацаанд сайд гэж байгаа хүмүүс чинь дандаа л цаасны арс сургал өнөөдөр ийм нөхцөл байдал үүсэл шүү дээ. Тэгээ хатуу аргамж авч явахгүй бас болохгүй хэлбэрт л очицсан. Ерөн зүгээр яамны зүгээс одоо сая жуучин хүлээж авсан зочлох жил гээд болгоо зарлаа засгийн газартаа хамт ингээд явж штэ тий. Тэгэхээр ер нь ойрын одоо энэ 2-3 жилд ялангуяа энэ орон нутгийн жуулчны баазуудыг яаж одоо цэгцэлж ямар хариу одоо өгсөн үүрэг даалгавар биелүүлэхгүй бол ямар хариуцлага хүлээлгэж явах вэ? Тэгээд жуулчдыг одоо яг татаж ууж дараагийн жил дахиад ирэх тэр сонирхлыг нөтөөх юм тулд яамны зүгээс яа юу их хариуцлага алдчих байгаа албан тушаалтнуудын асуудлыг бид нэг газар руу оруулна. Аймгийн засаг дарганттай холбоотой асуудлыг бол бид нар ерөөхдөө сайд бүрэн мэдлэх хооронд шууд шийдэж байгаа учраас тухайн хариуцлага хандж байгаа аймгийн засаг дарганттай холбоотой асуудлыг бид нар шууд оруулах бүр эрхтэй. Байгаль орчин ажилчлалын аймны харьяа тухайлах нь тусгай амбалтай газар нутгийн захиргаад байна. Сагвар зэрэг захиргаад. Энэ дээр бол бид нар шууд хариуцлага хамжааг шууд газар дээр нь авч байгаа. Одоо бид нар 4 сарын 5-ны өдөр гэдэг хугацааг өгч байна өнөөдөр. 1 сарын дотор энэ бүх хог шороо тоос
жоолн толгойд асуудлууд нэг мөр нэгтлэн гараа шийдэгч. Яг хөө өнгөрсөн ам руу бол манай байгаль хамгаалагч нар бас яг энэ үгийн нуурын дээр чинь бол маш сайн ажилласан шүү дээ. Бүх хогийн цэвэрлсэн нэлээ олон нөхөн жоолн буулгасан. Одоо өргөжлүүлээд бас нам руу оройтсон учраас одоо буулгах хэвээр нөхөн жоолн бас байна. Өргөжлүүлээд буулгана. Бас харьцангуй байгаль орчны салбар бол шууд удирдлагатай учраас үгэнд ороо явж байгаа. Аймаг дээр байгаа байгаль орчны ажилчлалын газрууд маань бол жоохон үгэнд орохгүй байгаа. Тэр бол томилгоон шууд аймагаас шийдэгдэх учраас аймагт сатар нь болон бас тодорхой хэмжээний мэдээллүүдийг бид нар явуус өгдөг. Тэгээ одоо улс төрийн нэгсэн дугаараар шийдвэр томилгоон маягаар байдаг учраас өөр өөрсдөө хүмүүсийг хамгаалаад авах төлөвт хэлбэрлэл өмнөхөр агуулгадчих. Тэгэхээр бид нар бол хариуцлагыг тооцчиж, хариуцлагын механизм хэрэгж өгч ижил энэ үйл ажиллагаа явна. Өөрөөр ямарч явах харах юм өдрөл байхгүй гэдэг нь бүтээл харч штэ. Төрүүн та нөгөө ярианда онцолж ирсэн манай газар тариалангийн бүс нутаг гэдэг шиг ажил жуулчлалын бүс нутгийг байгуулнаа гэд. Тэгэхээр энэ талаараа та жоохон тодруулж өгөхгүй юу? Тэгээд тусгай хамгаалалтаа газар нутаг руу ороход мөн нөгөө 300 төгрөг авч байгаа штэ тий эргэн бүрээс. Тэгэхээр энэ төлбөр хураамжийг бас орон нутагт нь хариуцуулъя гэдэг юм ярьж исэн. Энэ л төр нэгдүгээр талаад бид нар усан ажил жуулчлалын бүсийг байгуулахаар аль жуулчлалын тухай хуулийн шилжсэн хариулт оруулсан байгаа. Улсын аль жуулчлалыг байгуулахын үндсэн зорилго маань бол гадаадын хөрөнгө оруулалтыг татах. Тэнд бол одоо дэлхийн стандартад нийцсэн томоохон одоо аль жуулчлалын том зөвшөөрлүүдийг бий болгохтой холбоогийн асуудал нэгдүгээр. Хоёрдугаарт бол тус хамгаалалтаа газар нутгийн тухай хууль зөвшөөрлийн тухай хууль одоо хэрэгжиж эхэлсэн тал болгодуулаад 2022 оны 12 сарын 30-ны өдөр бол улсыг болд орж батлагдсан. Нэмэлт өөрчлөлт орсон байгаа. За энэ дээр бол бид нар усан аль жуулчлалын бүсийг нэгдүгээр баталгаажуулж өгсөн. Хоёрдугаарт бол үүнийг дагаад тус хамгаалалт газар нутгийн тухай хуулиар урд нь бол иргэн болгоноос 300 төгрөг авдаг гэсэн бол одоо менежмент хэлбэрт бид нар шилжүүлсэн. Өөрөөр хэлбэл тухайн газар орон одоо тухайлх юм бол тахан цаст газар, байгалийн зохицуулалт газар, дурсгалт газар, нөөц газар гэдэг ч юм уу. Тухайн одоо менежментээс шалтгаалаад мөнгөнд дүнгийн хэмжээг шууд тогтоох боломж өгдөг гэсэн. За тухайлх юм бол хустаан байгалийн зохицуулалт газар 300 төгрөг авдаг байсан бол хустаа бол одоо жишээ нь зэрлэг амтд байгаа, өөрсдөө байнгын менежмент хийж байгаа, менежментээр авч харьцаж ажиллаж байгаа компани жишээлбэл тустай байх шаардлагатай байна. Тэгвэл энэ компанийн бон нь бол өөрсдөө төлбөр мөнгөтэй холбоотой асуудал орох тасалбар үн дээрээтэй холбоотой асуудлыг байгаль орчин аялал жуулчлалын сайтад дээрүүлж байгаль орчин аялал жуулчлалын сайт баталснаар тухайн үн төлбөрийг олшоод авах бүр ирэх нь үсэж байгаа гэсэн үг. Өөрөөр хэлбэл хуучин 300 төгрөг буюу нэг тасалбарын үн хүрэхгүй хэмжээний мөнгө байсан бол одоо нэг жуулчин нэг одоо ирнээс авах мөнгө дүнг бол тухайн менежмент дээр зөвчлөхөөр өөрөөр хэлбэл 50,000 төгрөгч болно, 1,000 төгрөгч болно, 500 төгрөгч болно. Гэхдээ дотортолтой нь одоо нөгөө хог аяллын асуудлуудыг, нөгөө нөхөн айлтай холбоотой асуудлуудыг, за эргээд үүсэх харах аль жуулчлалын бүтээгдэхүүн бий болгохтой холбоотой асуудлуудыг бол өөрсдөө тэндээ бас тодорхой хэмжээнд оруулаад шийдэж явах бүрэн боломжийг бид нэгэд өгч гэсэн. Одоо эргээд зарцуулах төлбөрийг нь тухайн байгалийн газар нь өөрөө үйл ажиллагаа зарцуулна гэсэн үг. Төрд бол тодорхой хэмжээнд буюу нөгөө 300 төгрөгийн хурамчийг бол бид нар төрлөө шилжүүлгээр шилжүүлнэ. Тухайлх юм бол одоо 30,000 төгрөг болгочлаа гэж тооцоод 300 төгрөгийг бид нар шилжүүл төр төсвөлт хэлбэрт нь өгөөд 2700 төгрөгийг бол тухайн байгалийн зохицуулалт газар маань шууд ашиглах буюу менежментээр тухайн одоо газар орноо сайжруулах аялын бүтээгдэхүүнтэй болох гэдэг ч юм те. Тодорхой хэмжээнд бол зарцуулах бүр ирэх юм бид нар нэж өгч байгаа гэсэн үг. Манай хөтөлбөр